За, бүх сайхан эгч нар, ах нар болон сайхан ээждээ эрүүл энх аз жаргалыг бэлэглэе. Маш их баярлж байна та бүхэндээ. За, тандаа юуны өмнө Тэнгэрийн мэлээс нь халуун баярыг хүргье. За, баярлалаа. За, энэхүү гоё цэцгийг, за мэдээж баярын торт. За. За, энэхүү дарсыг хамталсан. За, үүн дотор маш гоё захиа ирсэн. За. За, энэ бол би бас бичиж байхдаа ямар гоё юм бэ гэж хэлээ. Үүнийг ээж Сугарзаа болон таван ах таван эгчээс. Өө, тийм үү, ямар гоё. За, тэгээд энэхүү гоё захиаг нь уншаад өгье. Одон тэнгэрийн дор өнөр өтгөн гэр бүлээ гялалзсан, омогшил бахархал дагуулж, төрийн хүндлэлийг хүртсэн, үрсийнхээ хайранд жаргаж, амжилтын оргилд хүрсэн, үеийн үед хайрлагдах хайртай дүүдийн баярын мэндийг хүргье. Энэхүү баяр тагшинд ээжийнх нь сэтгэл омогшиж, таван ах, таван эгчийнх нь чээж дүүрэн бахархаж байна дүүгээрээ. Үр хүүхдүүдээ өсгөж амьдралын ухаанд сурган, үргэлж зөв явахын үлгэр дуурайл болж яваа дүүгээрээ үрсээр чинь бид бүхэн маш их баярхаж ирсэн юм шүү. Хайртай дүүдээ болон элэг бүтэн хайранд чинь өсөж буй хойч үе үр хүүхдүүддээ хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Энгэр чинь гялалзах олон гэр бүлийг маань гэрэлтүүлж, үрсийн чинь ирээдүй үргэлжлэн тэгш дүүрэн байх болтугай. Ах эгчээ үргэлжлэн бяцхан дүү хэвээрээ байдаг юм шүү, чи минь хайртай шүү гэсэн байна. За, энэ гоо захиа таны. За, баярлалаа. За, тэгэхээр сайхан ах эгч нартаа, сайхан ээжийдээ гоё сэтгэлийн үг хэлэх боломжтой. За, бүх сайхан эгч нар, ах нар болон сайхан ээждээ эрүүл энх аз жаргалыг бэлэглэе. Маш их баярлж байна та бүхэндээ. За, баярлалаа. Тэгээд таныхаа гэр бүлд бас аз жаргал, эрүүл энх хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. За, баярлалаа. Баярлалаа. За.